Манай улсад 130 гаруй мянган хүүхэд ерөнхий боловсролын сургууль сурч байна. Тэдний 32 мянга орчим сурагч нь зайлшгүй нийтийн тээврээр үйлчлүүлэх шаардлагатай юм а. Гэвч эдгээр хүүхдүүд автобусаар зорчихдоо 200 төгрөг төлж байна. Энэ нь хүүхдийн эрх болоод боловсролын тухай хуулийн зарим зүйл заалтыг зөрчиж байна. Уг нь хуулиндаа хүүхэд үн төлбөргүй ерөнхий боловсролын сургуулийг дүүргэнэ гэж заасан байдаг байна. Нийсийн хэмжээнд нийт одоо 32 мянган сурагч зайлшгүй нийтийн тээврээр зорчих шаардлагатай гэсэн үг гэж үзэж байгаа. А гэтэл одоо сурагчид ерөөсөө нийтийн тээврээр үнтэй зорчиад байдаг. Гэтэл оюутнууд дээрэс нь оюутнууд цагдаа нар гэл тээ дандаа нийтийн тээврээр бүгдөө өнгөө зорчдог хүмүүс энэ байдаг. Гэтэл хүүхэд бол өөрөөсөө хөдөлмөр хийх боломжгүй, өөрөө биеэ даах тийм чадваргүй хүмүүс эрнээсээ хариуцлага өргөх чадваргүй тээ. Тийм ерөөсөө нийтийн тээврээр заавал үнтэй зорчиад байдаг. Энэ бол сурагчдын бас сурч хөгжих тэрийг одоо боож хааж ил гэсэн үг юм. Нийтийн тээврийн салбар алдагдaltaй ажилладаг гэж үргэлж үгэлдэгч за мөнгөө төлөөд явчих чадвартай иргэдээс мөнгө авдаггүй. Тодруулбал оюутнууд зарим төрлийн албаагчид энэ хөнгөлөлтийг эдлэх нь дэндүү шударга ус байгаа юм а. Хүүхдүүд нийтийн тээврээр үнгүй зорчиход ердөө жилд 3-6 тэрбум төгрөг л улсын төсөвт суллахад хангалттай гэсэн судалгааг сурагчдын холбооноос гаргасан байна. Хол гэртээ олон буудалд дамждаг, гэртээ олоолаа амьдардаг хүүхдүүдэд энэ төлбөр нь хүндхэн тусдаг байна. Одоо автобусны одоо оюутнууд үнгүй яваад байхад хүүхдүүд яагаад үнгүй явж байгаа юм гэдэг би одоо таньмаар байна. Миний сургууль бол олон л гэхдээ гэрлүүгөө сансрын түнэл явдаг. Хүн болон тол задгаа мөнгө ховрол байх шиг байна шүү дээ. Тэгээд миний хувьд хаяа тэгэл мөнгө төлнө хаяа тэгэл мөнгөгүй бол хоорн болчихж байгаа л орно. Автобуснаар дарахад заавал мөнгө төлөх шаардлагатай. Уг нь сурагчдад өнгөө бол бас гоё л. Улирлын сүүлээр дүн гарах болоод бидалт медалт гээд айгүй их мөнгөний хэрэгцээ гардаг. Тэгээд жоохон мөнгө шаарлахтай. За эх хичээлийн жилээс эхлээд сурагчдыг автобусаар үнгүй зорчуулах асуудлыг Монголын сурагчдын холбоо болон хүүхдийн төлөө үндэсний газраас энэ асуудлыг бол холбогдох газруудад тавьж байгаа юм байна. За гэсэн хэдий боловч өнөөдрийн хүртэл ямар нэгэн шийдвэр хүлээгүй байгаа гэсэн мэдээллийг бидэнд өглөө. За ямар ч байсан сурагчдад үнгүй зорчих ёстой гэсэн байр суурин дээр байгаа юм а.